Улсын хурлын өнгөрсөн хаврын чуулганаар хүүхэд арга үйлчилгээний тухай хуулийг баталж, энэ оны 1-р сарын 1-ээс хэрэгжиж эхэлсэн юм а. 2016 оны тухайд хүүхэд арга үйлчилгээнд зориулж улсын хурл улсын төсөвт 10.8 тэрбум төгрөгийг баталсан байна. Нэг хүүхдийг харахад гарах зардал сард дунджаар 116,900 төгрөг гэж тооцвол энэ жил тус үйлчилгээнд нийт 9,880 хүүхэд хамрагдах боломж өртжээ. Хуульд хүүхэд арга үйлчилгээ эрхлэгч нь бүрэн дундаас дээш боловсралтай, тусгай сургалтанд хамрагдаж гэрчлэгээ авсан 2-5 насны хүүхэдтэй харилцах арга зүй эзэмшсэн халдвартын болон сэтгцийн өвчнгөө гэмт хэрэгт холбогдоогүй 18-аас 65 насны Монгол улсын иргэн байна гэж заажээ. Улмаар дээрх шаардлагыг хангасан тус үйлчилгээг явуулах хүсэлтэй иргэд 60-аас 65 мянган төгрөгийн хураамжтай 5 хоногийн тусгай сургалтанд хамрагдаж гэрчлэгээ авах ёстой. Дараа нь нэг хүүхэд 2.5 м квадрат бүхий зайд багтах өөрөө объектоо бэлдэж хорооноос томилогдсон ажлын хэсэгт шалгуулж хорон дараагаас шаардлага хангасан хэсэг тодорхойлтыг авч Сум аймаг дүүргийнхаа засаг даргад хандаж хүүхэд арга үйлчилгээ эрхлэх тусгай зөвшөөрлөө авах хэрэгтэй. Хүүхэд арга үйлчилгээ бизнесийн зорилготой бус учраас түрээсийн байр ашиглаж тус үйлчилгээг явуулах нь шатлалтай гэдгийг Хуамын хүчил нийгэм хамгааллын яамнаас санууллаа. Цэцэрлэгт хамрагдахгүй байгаа хүүхдийг хүүхэд хамгааллын үйлчилгээнд хамруулаад хариуцлага үүрсэн нэг хүн хүүхдийг хараад нөгөө эцэг ихэд ажил хөдөлмөрөө хийх арга гэрээ авч явах боломжийг олгох. Өөрөө боломжтой улмын тодорхой хэмжээний гэр бүлдээ тэр хүүхд харж байгаа маань орлого олох. Ийм л боломжтой. Өөрөөр хэлбэл төр, иргэн, хуулийн этгээдийн хамтын оролцоон дээр тулгуурж явбал энэ их үр ашигтай болно. Би нэг үг хэлж яах вэ? Жишээлбэл аж ахуйн нэгж байгууллага юм уу, албан газар юм уу, тодорхой байрыг гаргаж өгөөд тэрний стандартынхаа шаардлагыг хангуул тогтчуулаад тэгээд ажилчдынхаа хүүхдийн цэцэрлэгт хамрагдаагүй байгаа ажилчдынхаа хүүхдийг тэр хүүхэд арга үйлчилгээгээр үйлчлүүлээд ингээд явбал тэр хүүхэд харагч маань байрын түрээс гэж нэг өндөр мөнгө төлөхгүй тэр хөндлөө тодорхой хэмжээний орлого байх боломж бас бүрдэж байна. Жишээлбэл иргэн 5 онтой Монгол гэрт тус үйлчилгээг явуулахаар мөрдөгдөх стандартыг баримталж дохижууллаа гэхэд нэг хүүхэд 2.5 м квадрат зайд байна. Инхээр тус гэрт ойролцоогоор 5 хүүхэд л хүмүүжих боломжтой юм а. Ингээд төрөөс нэг хүүхдийн зардал гэж сард дунджаар 117 мянган орчим төгрөг тооцож өгнө. Энэ зардлыг 5 хүүхэд гэж тооцохоор сард 585 мянган төгрөгийг хүүхэд харах үйлчилгээ эрхлэгч та төрөөс авна. Үүн дээр нэмээд хүүхдүүдийн эцэгхээс төрөөс олгох зардлын 60% хэтрэхгүй мөнгө буюу нэг хүүхдээс 70 орчим мянган төгрөг нэмж хураах хэрэгтэй. Бүгдийг нийлүүлээд бодвол үйлчилгээ эрхлэгч та сард 985 мянган төгрөгийн санхүүжилт авна. Үүнээсээ хүүхэд харахад шаардлагадах тоглоом, өдөр тутмын хоолны зардлаа хасах хэрэгтэй. Гарсан зардлаас мөнгө үлдвэл үйлчилгээ эрхлэгч таны ашиг болох юм. Сард дунджаар нэг 170-аас 180 мянган төгрөгийн төлбөртэй байна гэж ойлгох нь шүү дээ. Улсаас нэг 110 мянган авчих нь, эцэгээс нэг 60 мянгаыг авах нь гэж. Тэгэхээр 5 хүүхэд харж байгаа хүмүүс маань нэг ингээд нийтдээ нэг 900 мянган төгрөгийн орлоготой байна. Тэр орлогоосоо байрныхаа үйлчилгээний зардал, за тэгээд хоол хүнсний зардал, за мөн хүүхдийн авах тоглоом өсөв юу байдгийг энэ төлөө шаардлагатай бол бас зарцуулж болно. За мөн энэ тоглоом наадам энэ зүйлсийг бол эцэг ихтэй ярилцаад бас харилцан тохиролцоод бэлтгэж бас болно л доо. Энэ мэтэр ингээд асгад цаана нь хэдүү хэмжээний үлдэх нөө. Тэр нь бол тэр хүүхэд харагчийн орлого болж гарч ирэх хэвээр. Ерөн зүгээр хүүхэд харах үйлчилгээг бол их том бизнес юм шиг ойлгож ерөөсөө болохгүй. Хүүхэд арга орчин нөхцөлийн хувьд нэг өрөөнд 15-аас дээшгүй, нэг хүнд ногдох хүүхдийг 5-аас ихгүй байхаар заажээ. Энэ үйлчилгээнд хөгжлийн бэрхшээлтэй иргэдэг нас харгалзахгүй хамруулах буюу ийм тохиолдолд үйлчилгээ эрхлэгчдэд олгох хувьсах зардлыг 2 дахин нэмэгдүүлж бодох юм а. Одоогоор 21 аймгийн нийт 1470 гаруй иргэн, нийслэлд 500 иргэн хүүхэд арга үйлчилгээ явуулахаар сургалтанд хамрагдах сонирхолтой буйгаа илэрхийлж бүртгүүлжээ. Улсын хэмжээнд цэцэрлэгт хамрагдаж чадаагүй 60 мянган орчим хүүхэд байна. Эдгээр хүүхдийн дөнгөж 15% нь энэ жил хүүхэд арга үйлчилгээнд хамруулах төсвийг улсын хурал баталжээ.